гэдэг хархан цөкслөрс сургуулийн Монгол улсын багш. Бидний үйл ажиллагаа бас нэг өөр нэг нэг нэсээ ялгарах ялгаа биш. Монголын тамирчин таалсан марс ингээл ингээл телевизээр ярьж байх, сонсч гээд одоо гарчлаа. Би номын Москвадас гарч ирсэн. Москва жоохон их юм байгаад хүний хэрэгшэм шүү дээ. Мөрөөр төрөө хэрэг юм. 1970 онд миний аав хэсэн. Ингээл нэг 9000 байсан. Манай нэвтрүүлгийн хүлээж автсан. тэгэхээр жинхэнэ орно. Тэгвэл хая тантаар юм бол аялал хийх гэж байна. Тэр цакан зэрэг бидний биш бидний чалсаа гэдэг нь эсвэл юм зөвшөөрөх юм. амбайцгааны үзвэгчтэй тав хонд хором энэ төргийе эртэн телевизийн уран бүтээлчтэйсээ үзвэгч тав хонд байлдган хүрэвдэг сэтгэлөө нэ чи сэтгэлийн ярилцлага энэ удаагийн дугаар эхэлж тань ихэвчлэн тэгэхээр энэ удаагийн дугаард оролцохоор бидний өрөлгөөг үлээх манай студид төрөлцэж ирсэн зочныг танилцуулъя хэнж хэл шинжлэлийн ухааны доктор Монгол улсын соёл урлагийн их сургуулийн батх цохолын хэлмээр хэллэгч доктор батхойг бүрхүүг матайг сайн явж байна уу сайн явж байна сайн сайхан байна сайн сайхан уурж байна за санын сайхан юу байна санын сайхан мхм Эртэд ажиллаар ирлээ. За. Монгол хэл өрнцөхөлийн багцнад семинар шиг хийж байгаа юм. Аа. Бид л өрнцөхөл цаах арга асуудлаад юм талаар. Аа. Одоо бид нэс чи одоо ингэ сургалтын хөтөлбөрийг шинжилнэ тэ. Аа. Ер нь бол шин мэдлэгийг хүмүүстэд олгоно гэж ярьж байгаа шүү дээ. Тэгвэр бол шин мэдлэгийг олгоход бол шин цаах аргачлал багцнад ээ. Аа. Тэгвчээс бол одоо энэ дэлхийд энэ цад орчин үеийн төвшөлтөд цаах арга хоотыг яаж өрнц төрөн цохол хийчээр дамжуулж тээ өрнц төрөлийн тэр мэдлгийг тэр цаах аргуудыг яаж ашиглаж эзэмшүүлэх вэ гэдэг талаар өөрийнхөө олж тоолсон сонсон мэдсэн талаар ярьж ин да маш сайхан чухал сэдв бай. Монгол хэл монгол биш болох шахж байгаа. Монгол хүн монгол хүн шиг байж чадахгүй байгаа энэ үед бол их сайхан чухал зүйл байна. Эх баярлалаа зөвөр манай Эрдэнтений багш нар бас тийм одоо муу ас биш байна. Гэхдээ мэдээж ирэг альва нэгэн зүйл нийгмэд дагаад хөжиж яйдэг болохоор бас нэг зэнийг авах хэрэгж шинчлэх хэрэгтэй баг. Ер нь бол уран зохиолын хичээл дунд сургалт эр нэг багассан гэж би сонссон. Заах одоо цагнад орох одоо цагнад. Тэгэхээр ер нь өмнөх үеийтэ өмнөх гэхэ нэг өнгөсөн тогтолцоотой те. Өнгөсөн тогтолцоотой арилцуулах юм болж уран зохиолын хичээлийг заах цаг бол багассан. Багассан. Гэхдээ нэг асуудал байна мэлдэ. Монгол хэлний хичээлийн хавсраг болгож Уран цохолын хими судлалныгс нэг юм ойлголт. Манай энэ боловсрлын бодлогоорж байгаа төрийн зөвлөлийн дээд байгуулгын зарим нэг төвшилүүдийн оюун санаанд таршоод байгаа ма. Би бол өгтөөсээс энэ үзэл баримтлыг л эсрүүлдэг баг. Уран цохол бол өөрөө маш том судлагддаг го. Магадгүй хүн төрөлхтний, магадгүй хүний өөрөө өөрийгөө судладаг тий. Том шинжлэх ухаан гэж алж ярддаг шүү дээ. Тэгэхээр магадгүй бид нар хүмүүс Өмнөх <coughs> жил өөрийгөө биш өөр зүйл содлын шиг гэрлийг соддог ч юм уу тэ эсвэл өнгийг соддог ч юм уу. Уггүй бол усан мөрөнг соддог ч юм уу тэ. Гэтэл яг нариндаа бол бас хэцүүнгөө олон жил хүн өөр өөрийгөө судлахаар хэчээд тэгээд ингээд би хиймбэ гэдэг асуултандаа бүдэрдэг өлчих ч тэ хүн гэж хиймбэ гэдэг асуултандаа бүдэрдэг өлчих. Уг нь л шүү дээ тийм ээ. Хүн ин асуултанд уг нь бүдрэхгүй л амдриад байв л тий. Өөрөө өөрийнхөө мөн чанарыг илмэддэг л байв л. Хүн төрлөختний амьдрал илүүч гэрэл гээтэй болох юм шиг тий. Санагддаг багх. Тэрийг нэштэ тиймээ төлхөөрдөж өгдөг. Тэр урлаг нь тэр шинжлэх ухаан нь юу юм бэхээр орон цохол штт. Тэгэхээр дун сургууд бол орон цохолын хичээлийг бүр харьцангуй илүү цагаар тий. Бүр олон удаа. Гэхдээ тийм нойр хөргсөн хичээл биш. Илүү сонирхолтой, хүмүүсийн хүсдэг, тэмүүлдэг, суралцхыг нэрийдэг Тиймээд хөلسل сэтгэлийн хүсэл мөрөдлийн хичээл байгаас л гэж бодод тааш. Саяхан ч нөгөө орон цоглын хичээлийг дунд сургуулийн сургалтын хөтөлбөрөөс авч яиххад нэг вөө юм болов уу тий. Уг нь тэр асуудлыг яриад л одоо телевизээр гараад байсан тэр хөнгө манай Эрдэнтед бас ажиллаж амьдарч ирсэн. Манай Эрдэнтеихэн бас мэддэг. Тэр хүнд бас янз бүрийн байдлараар дургуслай илэрхийлсэн баха. Тэр юм бол нийгэм одоо шүү дээ тийм нэг өөрчлөлтлөгдөд байгаа нэг зүйлтэй анхаарал татаад байгаа байхгүй биш манай нийгэм үү тийм одоо бид нэр монголчууд тийм нийгэм юм аа хэдэн жилийн өмнөө шүү дээ тийм ээ нэг бензин шат бензин шатны үнэ нэмэгч юм уу талах тарайны үнэ нэмэгдэхэд нийгэм их ч өчөрдөж хүлээж яддаг гэсэн чинь тийм одоо бол шүү дээ тийм ээ нийгмийн уян сайнаа нэг хайцангуу нэг шат агснэ мэдэгдэд байгаа юм тэрнийг юу гэхээр бид нар нэг тийм амдрын аар саархан зүйл биш дээ тийм нийгэм эмзэглэж дуу хоолойгоо хүчтэй нэгтгэхээ Яг нь Монгол үндэстний вэ шүү дээ тиймээ ховь тавлин. Монгол үндэстний ирээдүй бидний мөн чанараар л баяж дээ тиймээ халдсан. Тийм нэг ёс бос зөүлөдлөө нийгэм даяараа дуу хоолойгоо нийлүүлж их хүчтэй эсрэг зүсэргөөсөл үзүүлдэг болсон нь нэг сайхан зүйл байхгүй юу? Нэг их гэрэл гээ. Бид чинь одоо нэг ойр дүрэм амьдралын шалдар бүлдээр зүйл биш. Өөртөөхөө ирээдүйг, өөртөөхөө мөн чанарыг ховь тавлингийн хандлалаар бид нэмэгдэлдэг те а төөнийг баяж таамаа буруу зүгээр санал бодлолтойгоор хүмүүсийг санаарах ч байгаа хүмүүсийг хэсргүсдэг ийм нэг тийм шин хандлага шин дэлшил бидний амьдрал бий болжээ гэж би ер нь үл тиймэрхүү үйл явц од хэлзээ холцооч хаддаа шүү дээ. Тэгэд уран зохиолын хичээлийг одоо уран сургалын хүүхдүүдэд За ха за өмнөх үед бол одоо бидний дунд сургуулийн сурагч байхад их олон цагаар олон жил удаан хугацаанд ингээ заадаг байлаа, ойлгуулдаг байлаа. Тэгээ багс нар их сайхан ярьж өгдөг байлаа. Уран зөвхөлийн багс нар л ер нь их мундаг багс нар байдаг хэвээр. Тэгээ магадгүй энэ нэг зүгээр хүм байхын тулд бас ярьж чаддаг байх хэвээр. Тэ мэ. Ядаж л хүмтэй мэдлэл сурцсан байх хэвээр. Энэ одоо хүм байхын чанарыг бас агуулдаг байх гэж би боддоо. Уран зөвхөлийн хичээл тийм ээ. Тэгээ ер нь үл тийм. Одоо ч юм би л уран зөвхөлийг үздэл өргөлтлөг өш нийт талдавал ингэж өөрчлөлөөдөн штт хүнийг хүншүүлэх гэж ааа тэр уран зөхөл өөрөө ямар зорилготой юм бэ гэхээр нөгөө хит техникцсэн те бие бинийгээ хайрлаж чадхаа байсан тэгээ юм л болов ингэад тоорн дор дандаа нэг тийм багттайгаар хэрцдэг те нэг юм хөтөн хэрцээг хүний сэтгэлийн хэрцээ болгоход бол хамгийн чухал нь уран зөхөл гээд байгаа штт өөрөчлөлт сан ийм мэдлэг гэдэг нэг үг байна нэ те би одоо ингэад нэг юм олж хараад байгаа байхгүй Монгол хүмүүсийн үлрэлийн мэдлэгтчлэгэн дотор байна штт тийм ээ их team том ойлголт байсан болов. Сайхан амарчж байна уу гэж тийм. Тэгэхээр тэр хүн бол сайхан амарчж байна гэдэг нь энэ байгалийн ертөндтэйгөө бүхэлдээл сайн сайхан байр гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр та сайхан байна гэвэл тэд таны явдал тийм. Харин та сайхан амарчж байна уу гэд чинь та ч сайхан байна. Ханга дэлхий хорвоо ертөнд сайхан байдаг ойлголт байдаг юм шиг байна. Тэгэхээр бидний мэдчилгэнээс үүдэл үртэл ер нь их том давхар бодол санаатай их ухаалаг хүн байсан. Яг үү цаг бусын нэг жоохон наша цааша хацаахын хүний амьдрал, гүн төрлөктний амьдрал, арт түмний амьдралд үндсэндээ хөвсөнд байж л үүдэг шүү дээ. Тэгэхээр энэ нэг юм нэг жоохон нааша цааша болсон илемгөө гажууцнаад бид нэр одоо зүв хараад зүв залруулаа тээ. Зүв бодлогоор ингээ засчих юм бол юу нь бид нэр сэхгээд байгаа л үндстэй юм болол сагад байдаг шүү дээ. Тэр сэхгээд байгаа нь шүү дээ тийм эхүү. Юугаар илүү тодордөг юм бэхээр үндсний хэл утга цохол үндсний урлаг араас одоо сэрэг мэддэг. Тэгэхээр тэр соёл гэдэг зүйл явахд тод тох цохол гэдэг үеийн зүйл явахд тох урлаг гэдэг зүйл явахд явж явж хин байгаа вэхээр цаана хүн байгаа вэ хөөе бид нар хүний сэтгэлийг л гэгэрүүлэх гэж хүний сэтгэлийг л одоо цэлмэх гэж тийм ээ хүний сэтгэлийг л засан тохиноох гэж энэ урлагийн зөвлүүд ч юм бүтээгдэж байгаа шээ их нааш амьднт ч юм уу агаат ч юм уу тий эсвэл одоо энэ даашн талбай зориулагдсан юм байхгүй шээ тэгэхээр бивэл ерөөсөө энэ урлаг утх цохойгийн гол одоо объект нь тийм үү зөвлөг тоонууны өөр хүн гэж Тэгэхээр мууний хүний мөн чанар цэвэр томлог байдсан нийгмийн амьдралч бас тийм болно. Тэг бидний ирээдүш бас тийм болно шүү. Тэгэхээр уран зохиолчлог аа. Би бас яг тэг зүгт бодож байлаа. Сэхэх гэдэг үгнээр бодоход мөхөх гэдэс юм шиг байна. Мөхөх гэдэсний утга нь үндснийхаа хилэнд байсан юм байна. Дэлхийн нийтээр бол улсын төстөн байх хэвээрээ аа бээ даасан одоо оршин тогтносон улсын төстний байх хэвээр 8 шинж гэж. Тэрн дотор хэл байдаг тийм хамгийн чухал. Хэл байдаг, хэл байдаг тийм ээ. Тэгэд нэг хэсэг бас инглээ. Монголчууд за 90-аад оноосгээд нэг хүмүүс жоохон муу хилээд байдаг. 60 он хиллэг гэж ярьдаг. Тий. Айгуул омлсон. За тэгэд тэрийгэ дагаад нөгөө хүмүүсийн ховт тарилнаа гэж жоохон тийм болсон гэж ярьжсэн хүмүүсийг би сонсчихлаа. Тэгэ магадгүй ч юм уу гэж. Оо лайтэ гэж хэлдэг байсан. Тий. Тэгэ тэрийгэ дагаад ингээ лай нэг. За чигээ хэлж дээ. Оо гай гай гэж хэлдэг. Тэгэ гай нэг хэссэн гэж. Монголчууд нөгөө астийн бэлгээ самны хилэг гэдэг. Тэр тэндэр таа юу гэж боддог вэ? Гэхдээ уг уура маш том энергийг багтгай. Тэгэхээр mm -hmm. тэр үгэнд шингэсэн сөрөг энерг тэр үгийг тавтан олон дахин тав, тавтан хэлж байгаа хүнд өөрт нь шууд нөлөөлдөг. Mm -hmm. Тэгэхээр нэг хэсэг бол бид нэр үгийг бол аягүй тийм хайнг үжижсэн ба штэ үгэнд. Mm -hmm. Одоо бол нь штэ тийм хэлийн шинжлэх ухааны үндэслэл үг гэдэг зүйл өөрөө амь амттай. Нэгэн тодорхой цаг хугацаанд амьдрах юм амттай юм чинь штэ тодорхой цаг хугацааны дотор оршин байгаа. Тийм юуг үсгэдэг үхээр энергийг үсгэдэг тэр энергиэс бий болж байгаа хүч эргээд хүнд нөлөөлөлд ихлцэн. Хүмүүсийн амьдралд нь үйл хэрэгтэн зоригт нөлөөлөлд ихлцэн баггүй. Тэгэхээр бол одоо бол үгэнд маш өндөтгэлтэй анхаадах хстаа тийм цаг үе ирсэн байна. Өмнө нь ч тийм байсан баг. Гэхдээ энэ цаг үе бүр илүүтэй тийм үгийг мэдэрч үгийн үнэн чанарыг таньж тавиа. Үгийг зөв хэрглэжтэй а үгэнд ихтгэл өмшлөх хстаа болцсон байна гэдгийг л санаудаагаа штэ. Магадгүйгээр хэдэн шинэ жилийн зарим салбар ухаанууд энэ талруу ч гэсэндээ илүү хөгжиж байгаа орчин цаг ерөн үгүйг бол зөвхөн хэрэглээний төвшөнд юм биш тийм үг цаана ямар дотоод энергийг агуулж байгаа юм ямар өвд ч чанартай байдгийг бид судлан шинжлэх юм шинэ гарц алах юм хэдин шинжлэх урд нь бид төсөөлөд байхгүй би анзаарад байгаа юм аа за тэр зү мэ уран цохол аа энэ үгүй урлаг штэ нэг талда гэхдээ өөр өөр чин төрөүний асуустад би холбоход байж тээ ер нь үгээр дамжиж хамгийн их одоо бохорддог зүйл юм бэ гэхэд сэтгэлгээ байдаг аа тэр үндс төм бөх юм ба штэ тийм ээ өөр юм гэсэн сэтгэлгээний өөрмс татдаг шг анзлогтай. Яг одоо зарим хүмүүс монгол ухаан гэж байх хөө гэдэг. Тэр за монгол ухаан гэж байгаа юм бол хата тухайн ч юм уу орос ухаан гэж байна гэж ярьдаг ш нь те. Магадгүй тийм байж болох юм. Харин бол тухайн үндсэнд хизээч үл татдаг тийм үндсний өөр их н өөрмс сэтгэлгээийг хэлбэ. Тэгэхээр хил өөрөө штэ маш олон зүйлийг хадгалж байдаг тийм тогтолцсон юм шиг байна. Тэр тогтолцоны дотор нь байдаг штэ бүр хамгийн нандин зүйл нь юу вэхээр үндсний оршин тогтнох юм ба цоор басан үнцэлсэн монгол үндэсний өөрийнхөө өргөмж сэтгэлгээ байхгүй тэр сэтгэлгээ юугаар дамжиж илрэх вэ юугаар дамжиж ялж шинэ тэр тэгэхээр бол хил байхгүй болоод улс үндэсний говь тавлын эмзэг болох нь тодорхой л доо а хилгүй бол бас нэг асуудал те а өв боломжгүй голч яах вэ энэ өвлөж авах зүйлгүй болч яах вэ тэр өвлөж авах зүйлээ бид нэр хилээрэ дамжуулаад тийм ээ өгээрэ дамжууж мэдээлэл авдггүй болч яах вэ тэгэхээр эн чинь бүрэг ухрал шалтгаан нь болж шүү дээ тийм ээ бүгэ нэг тийм эмгэнэлтэй зүйл төрөх гэдэг байна үү тийм. Тэр эмгэнэлтэй хөрөхгүй тул тийм. Нэг үеөр бол бид нөхчөөснөгөөл мөхчөөсөн шттэ. Яг солонгосын утгач цагт мөхөд колоничли өрнцөлдөж өшнөр тэм тийм бүр тодорхой бид тас юм сологдох юм байдаг юм л та. Тэр нь яг их хайцсан го олон жил колоничлогддож байсан үндэстүүдэд бол нэг тийм тэр колони хэсэггүүцсэн үжил санаагаар бичгдсэн зохиолод байдаг юм тийм. Гэтэл монголчуудад бол хайцсан го ер нь тийм колоничлогдсон түүх хайцсан го бага шттэ. Тий. А гэхдээ <EMG> <мужч tie> гэхдээ бид нөтүүн энэ өнгөрсөн цаг хугацаанда нилээд хэдэн 100 байж тээ тийм ээ ямар нэг байдлаар дарангуулдор байсан байхгүй юу аа дарангуулдор байсан байхгүй тэр дарангууллыг бидний юм ба шүү дээ тийм ээ сөхөж сөрж даваж гарч ирсэн хамгийн чухал зүйл чинь бид нэр өв үлмжлэл өөрсдийнхөө сэтгэлгээг хамгийн гол нь хөлийн авч үлдсэн учраас бид өнөөдөр дарахлаатай үндэстэн байгаадаг тэгэхээр үндэсний дарахлаа дарахлаа хилэндээ ч байна ум үндэсний тархалаа бол түүх ёсон шильтай ч байгаа хгүй. Тэр салгаж үрэс байлгаж болохгүй юм шиг байгаа. Нэг цогцоор нь бид нэр тохдохын үндэс язгуурыг бодож тэр бодлоо дагуу бодлого боловсруулж тэр бодлоо их цогцоор нь бие биеийн шүтэлцээтэйг хэрэгжүүлвэл цагийн цагт хүний тоо олж биш ч тийм хүн хүний тоо олж чадахгүй биш. Харин үндэсний өөрөөр хэмжсэн чанаралж чадах ч очоод шүү дээ. Бид нэг гурван саялахна. Гэтэл дэлхийд тодорхой юм бол дэлхийн ертөнцийн бодлогыг барьдаг юм уу тийм зүгт болох тодорхой жигээр хүн төрлөختний гол таллыг шийддэг үнэстэн байж барахгүй гэсэн юм ийм юм хийхлэдэг байхгүй шүү дээ би тэгэхээр сая таныг ярьж байгаад ингэж бодчихлаа монгол төлөө өөртөө бид нар бол их баян орны эзэн тэгэад л өөртөө их сайхан ярна бид нар алтан дээр суусан ойлгоч юм тентер гэдэг тэгээ хамаг алт авгад уусаад л тээ тэгээ харт өмнө нь ингээд л ятаа хос аим одоо юундэр суух гээд байгаа юм тийм ээ за гэхдээ хэн нэгнэр шаардулдаггүйгээр ямар нэгэн хуулин захирагддаггүйгээр өвсөж авдаг хамгийн том өв хамгийн том үнтер эрдэм нь бол үндэсний хэл байна хэл хэл байна за энэ хэлийг хэлний эрдэмтэд за зохиолчд хэсэг цоохон хүмүүс их баян гэж ярддаг үнэхээр баян хэл би бол агуул тансыг яруу баян монгол хэл гэж ойлгодог зүгээр дэлхийн нийтийн хэл болоод байгаа англи хэл бол өгн хүрэхээ жоо ядуул юм бэлээ шүү дээ яг үнэндээ бол тинэ Тэгэхээр зэрэг энэ баян монгол хэлийг хайрлаж энэ баян монгол хэлээр хэлэр монгол хүн монголоор зөв цэвэрэрэхгүй л өөр хин жарахгүй шүү дээ тийм ээ харин монгол хүн бол өөр гадаадын айлны оронд очиход тэр хүн шиг ялж болдгүй юм шиг байгаа тийм та энэ төр санлын хэлж санлын хэлж гээд би бол бас нэг үеийн байр суурь илэрхийлэхийг хүсэж байгаа юм л да ер нь бол ч штэ альва хэлний юм штэ тийм ээ энэ уламжлал одоо залгамжлал юунд дэвэдэм бэхэр штэ тийм ээ аа сургалтанда байдсан бэ нэг үгээр бол тухайн үндэстэн өөрийнхөө хэлийг үр хочтой сургадаг юм байх. Тэрийг бодлогоор. Тэр бодлого нь зөв байх юм бол тэр хүн хэлний одоо тархлаа олм ол нэмэгдээд ийм. Гэвч л харамсалтай нь бол бивэл юуж бодгох вэ хэр? Хэлийг хэрглэе гэдэг талаас нь биш. Монгол хүн монгол хэлээрээ сайхан ярьж яана гэдэг чинь хэрглэсэн юм шүү дээ. Тэ? Чухал хэрэг. Чухал хэрэг лээ. Гэвч биднээр тэр хэрглэе гэдэг талаас нь биш. Хэлийг аналог болгочиход байгаа юм шүү. Хэлийг ийм систем тэг чий зай болгочиход байгаа юм шүү. Энэндээ л баяж тээ манаа сургалтын гажуудлаа гэж би болчиход. Нэг өөрөлд хүүхтүүд энд ингээд маш олон цагаар монгол хэлний хичээлэл өгүүлүрийн гişүүдийг ялгаж суруузаад сургаад байгаа байхгүй юу. Байзаа зөвтгөнч гişэг тэ энэ данд онлын асуудлууд шүү дээ. Гэтэл яг наринда бол миний хэрэгтүхт та нэг үгүй байгаа юм. Багш наа тэ боловсраллын явны одоо юм дараа тэ. Бид нэр өгүүлүрийн гişүүдийг шүү дээ тийм ээ онлын төвшнд ялгаж зурж салгаж чаддаг хүмүүсийг бэлтгээд байгаа мөртлөө тийм үү өргөдөл бичээд ажилд орчих чадваргүй хүмүүсийг төсхэд байгаа аахгүй юм эндэл нөгөө нэг түр сургалтын гажууд л бодлогын гажууд л байна гэж хэлэд байгаа гэж чинь шалтгаанаа нь байгаа даа үү шалтгаанаа нь байгаа юм тэгэхээр би ямар байс үүтэв байх вэ гэх юмш тийм ээ ялгаагүй эрдэнэтд ч бай улаанбаатарт ч бай монгол хүмүүс те бид нэр биш тийм ээ санал нэгтэйгээр бүр хүсвэл энэ хүүхдүүдөө биш тийм ээ ер нь Монгол хэл орон цохоод юу үзад байна гэдэг эцэг хэчүүд нэг сурах хэрэг юм. Тэвтрийн те зөвөө нэг өдөр заая нэг 20 минут зарцуулаад эргүүлээд тартай. Зурсан, ялгсан юмнууд л байгаа заа. Тэнт хүүхэд чинь өөрөөх санаа бодлыг те бусдад илэрхийлэхийг зааж байгаа юм бол багагүй биш байна. Тэгэхээр тир хэрглээм юм биз? Хэрглээм шүүд. Одоо бид нар яах юм бэ? Юу нөл тэгээ нэг техникөсэл гаргаж ирээ те. Хаанаас ч гарж ирээд байгаа төг техникөсөл юм те. Тэрний оронд бол сансан бодсон чөлөөтэй ихлээрээ тийм үү илэрхийлдэг. Тийм л чадртай хүмүүс идэвхжих хэрэгтэй байхгүй юу? Хүн бүхэн наяа хэлний шинжлэлтэн болдгоо байхгүй юу? Аа хүн бүхэн бол хэлнийхээ хэрэглэлч болдог байхгүй юу? Энийг л бид нэг бодлогын түвшинд шийдчихдэг байх магадгүй. Сайхан санаа байна. Манай үзэгчдээ бас аав ээжүүд эцэг хүүд бас энэ саналыг дэмжиж байгаа байх гэж бодож тань. Тэгэл бас хүүхдүүдийнхээ монгол хэлний хичээлийн дэвтрийг бас нэг зүгээр анзаараарай. Бас нэгэн цаанаас багш нар тэгэд зааж байгаа бол л тэр их сурах гад тэр өгүүлбэр зэн гишүүнээр зөв зурх гад явж байгаа хөөт бас буруу байхгүй мэдээж яриг тэргээр дүн гэ авч байгаас шээ Тэгэхээр би бас нэг ийм имиг асуух гад тань л да Монгол улс их гажуудаад айгуух ирлиссжээд гэдгиймүү да ирлиссжээд л гэж хэлэх байх таа зөв бас хиллэгүүд орж ирээд за тэгсэн төр засгийн удирдлагууд гэх нь одоо хаашаа их хурлын гишүүд хэлж яхихыг би бас сонсч жалаа тайргийнхаа нэг ондрон настаан очичоод насны ойд очичоод тэгэж юм. Би таныг урт удаан насанд сайхан амьдраасаа гэж хэлмээр байнэ гэж. Хэлмээр байнэ гэдэг чи хэлэхгүй л гэсэн үг чи гэдэг нь бол тийм ээ. Тэгэхэд уг нь тэгдэж шв. Би чамд тэгэж хэлмээр л байна. Даан чи чи тэгэдэсэн байхгүй юм тий. Тэгэхэр энийг тэр дээрээс ингээд нөгөө бидний үлгэр дуурайлал авахгаад ерхмд ингээд ярихаар доороо ингээд нөгөө хүүхэд залуучууд одоо нөгөө жаргон хэлдэг болгоод би чамд тэгмээр л байна гэдэг. Аа. Энэ зөв юм тимелдэ. Юу нөл нь шүү дээ тийм ээ. Зарим газар энэ төрлийн захиргааны биш дээ бодлогын түвшинд ажиллах жиг хүмүүс эхлээд гадаад хэлээр биш заяа. Их хэлээр шалгадаг байхгүй. Ийм газар байна. Байнга газрууд байна. Гэтэл манайх бол эсрэгээрээ. Та англи хэл мундаг бол байх юм бол таныг төрлийн албанд томилно гэдэг нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэг талдаа яг тэр хүний гадаад дотоод хэл сайн сурдаг нь бол сайн сурсан нь нэг амжилт юм тийм ээ. Гэтэл тэр нь хаана амжих гэдэг Яг монгол хэлнийвэ штэ тийм э орон зайд монгол хэлний хэрэглэн орчинд амьдрин штэ тэр хүн тийм тэгэхээр трийг нь бид нэрээс ойлгохгүй штэ яагаад вэ штэ сонгогчид үхий ингээд ярддаг хүнийг сонгохгүй гэдэг тийм критер тавьдаг бол тэ нөгөөд бол бас нэг хилээ явсан боломжийн төв шин сурч идэг гэж бодно да тэ тэгэхээр бол ерөөсөө альва асуудын цаана юу гэдэм бэхэр бид өөрсдөө л ахь хин нэг нь дорж гэдэг даргыг ч юм уу дондог гэдэг захарын тухайд биш аа нөгөө талдаа бол штэ тэгэхөө нийт хэлний боловсролын төв шин маш төвшний илэрлүүд чинь ингээд хэвлэл мэдээллийн байгууллагад зацдаг таахгүй байна. нийтийн хилний боловсрал. нийтийн хилний боловсрал өндөр байх юм бол яах вэ тийм ээ мэрэгжлийн хилний төвш өндөр үед. нэг өгөрөл шүү дээ. нийтээрээ шүү дээ монголчууд хилээ их зүв эзэмшсэн бол баригийн сэтгүүлч тийм үү тийм ээ энэ дурангийн өмнө эсвэл тэр үзэг цаас бараа суухгүй байхгүй. тэр хүнд маш өндөр босго хариуцлага авахдаг шүү дээ. үнэхээр аа. А яг сэтгүүлчтэй би зөвхөн жишээ авчлаа тийм. Төрийн албач ялгаагүй шүү дээ. Тийм. Төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс тийм. Бас л нэг тийм эдрээ төөх шиг ярддаг бол тэг цаана юу нэхэ хэлэх нь бол боловсвол муу байгаа гэл э тохо. Нэг өөрөөр илэрсэн. Тэг бид нар өөртөө баяж тийм ээ яриад тэр ярианы хаалдаа юусэн нэгт анзаардаг үү тийм. Тэр нэг мано монголчууд ч нэг тийм зам баяж тийм. Буруу ярь зөв ойлгодог. Би надад үгүй би өстой дург. Тэг энэ худлаа. Би бас айгууд дург тийм тиим юм гэж өртөндөд байхгүй. Буруу яриа зөв ойлгодог ч юм уу, зөв яриа төөрөй ойлгодог юм биш өртөндөд байхгүй. Ярьсныг л ойлгоод. Тий, ойлгоо. Ярьсныг л ойлгоод. Тийм учраас л даа шүү дээ, тийм ээ. Хэрэгцээ энэ устлын тацсан ч юм уу, эсвэл нийгмийн салбар тодорхой амжилттай төрийг, карьер басахыг гэж байгаа хүмүүс тул шүү дээ, тийм ээ. Хилний боломж зүйн шаардлагыг өндөр тавих нь төр өөр их бодлого байхгүй. Аа. Тийм юм байхгүй болохоос л таны саний ярддаг шиг тим гүшүүдэр л бид нэг 76-аас согч чад байх шүү дээ, тий их олон хүн сонирхдог сэдвүүд. Хүмүүс л ингээд хэлний тухай ярих, юу ярьж байгааг л анзаардаг хэвчээн тийм ээ. Тэгэхээр энэ сэдвэрөө шүү дээ, тийм ээ. Ярьж байгаа хүмүүсд энэ сэдврийг шүү дээ, тийм ээ, мэрэгжлийн түвшинд ойлгодог хүмүүстэй нэг л асуудал байгаа юм. Хэл яриад нь шоу хийчих гээд байгаа юм. Бид нар ийм тийм шит хэлгүүгээр л хэлэндээ баяждэг тийм ээ, жинхэнэ халуун сэтгэлээр л хандах хэрэгтэй. Монгол хэл болохгүй бай надаа гэж яриад байгаанаа гэдэг нь тэр болохгүй байгаа гэдгийг хүмүүс хүмүүс мэдчихэж байгаа шүү дээ тэр болохгүй байна гэдгээмжүүлж нэг тийм өөрийн нэр нүрийг өсгөх гэсэн нэг тийм оролдлогод сүүлийн үед бол нийгэмд айгүй их байна. Аа. За тэгээд та тэр үнийг асуулаа. Бивээс баг зэргийн төшмөлүүд эгэжтэй тийм ээ. Нэг юм аргатта болчихог гэж хардаад байдаг юм байна. Хүмүүсийн имзгэлдэг олноор айгүй хүлээж авдаг юм сэдвүүдээр шүү дээ. Нийтийн энэ зүрэх тархийг имзгэлүүлдэг юм байна. Тэр имзгэлүүлж байгаа алхмуудараа өөрөө олон тархидах гэсэн хүсэл байдаг юм шиг. карьер өсдөг. дараагийн тийм үнэг өөр зөвлөн сандал сандалчад гэмүү те. ийм нэг бүтггүй шалдахгүй нэг ийм ойр зурхны төр үйл бодлаас болоод мана хилний энэ хуйлч төр хилний хэрэглэж тэр те. ер нь болж байгаа асуудалтай байгаа гэж би боддог штеп. юу хүмүүст л байна гэж яваад цараад байгаа юм л да. хүмүүс байхаас яг хүмүүс хэрэгжилж байгаа хүмүүсийн нэг тэр тодорхой амбицтай бай는데요 те. тасаа сэтгүүлч төр жишээ авлаа гэх мэт сэтгүүлч төр жишээ авах юмстай. яг тэрхэр Сэтгүүлчд бол сэтгүүлчд зохиолчд бол Монгол хэлний зүтгэлтэн байх хэвээр байна. Монгол хэлэнд хайртай байх хэвээр байна. Тustaс илүү өөрг хариуцлага хүлээхээ мэдэрдэг байх хэвээр. Монгол хэлний өмнө хариуцлагатай бай. Хариуцсан гэх хэрэгтэй. Би яагаад энийг ингэж дэмжиж бас телевизийн хүмүүс байж яагаад ингэж сэтгүүлчдийг ингэж хэлж байгаа юм бэ гэхээр зэрэг. Нэг удаа телевиз үзэжсэн чинь ТВ5 телевизийн мэдээ гарсэн чинь мэдээ ингэж ихэллээ. Сайбайцганы үгс ч гэдэг сте өнөөдөр Улаанбаатар шин цас орлоо гэж. Би өгөн цасыг дандаа шинээр ордог гэж боддог байсан байхгүй юу. Дээр ингээд байж байгаа хуучраа доошо ундаа гэж ерөөсө боддог байсан. Тэгээ би өөрөө өөртөө гаргалгаа хийлээ. Аа Улаанбаатар утаа ихтэй болохоор цас нь хар ороод өнөөдөр цэлмэг гэж цагаан оронгууд иднэр шинэ гэж ойлгосон байнэ гэж. Тэг магадгүй тийм л охигч байлаа шүү дээ. Байгалийн зөө тогтлоор тий. Игтээ үл ив шүү дээ. Би баяртай телевизэн хурдгийг хийж харддаг юм л да. Энэ нэг зарим хүн Т телевизэн үрдэг юм бащ тэ тэмүү мөн чанарыг өөрийгөө аруулах өөрийнхөө нүд төмсөг нуруу трууны сайхныг харуулах урлаг гэдэг харж ойлгоод байгаа нэг юм явал байноу. Гэхдээ дөнгөж өнөө өглөөхөн би бас NTV телевизийг үзэж байсан чинь Монгол улсын соёлын гавар зэтгэлтэн нэвтрүүлэгч Ончгэжмийн чулуун бат гэдэг хүн ярьж байна. Яг энэ тухай ярьж байна. Тэгэхээр бол олон хүнд бас энийг бодоол байгаа байх те тахилгаа да. Би ингэ л замдаа гэж боддог байхгүй. Ирээсээ өдөр чинь нэг тийм хилж ажилласан нэг тийм ярилцж байгаа хүнтэйгээ ирхлээд таж байгаа юм шиг mm -hmm, тийм mm -hmm. нэг хилээрээ та огтуд манай телевизийн сэтгүүл зүүн энэ салбарлуу аягүй өчтөөрж ирсэн юм шүү. Mm -hmm, Тэгээд mm -hmm. тэд нарийг баяж та тийм ээ тэр үзэл бодлыг илэрхийлэхээс илүү ихэд өөрийгөө л нэг тий харуулах гэсэн тэр нэг юм явдална. Үүн дээр бол манай энэ эфирийн цараг тий эфирийн үүр цараг магадгүй телевизийн хэл найруулгын тий энэ төвшнг бол жоохон дошороо таадаж шаардгийг Гэтэл телевизээр өөрийгөө харуулж болно л до. Болно болно. Зөв. Юу нь үлцэмэл уурлаг сайхан ярьж, тийм ээ. Юу үзүүлэх гэж байгаа телевизээр юу хийдэг вэ? Тийм ээ. Ардманд юу үзүүлэх вэ гэдгээл харуулж ажил өөрийгөө харуулна болохос шүү дээ. Үзэл санаа шүү дээ. Би махада харуулна гэдэг бол бас жоохон хүн дарамжсан болох واخ жоохон тийм их л асуу. Гэтэл тийм их хүмүүс байна уу гэж би бодоод байгаа юм байна. За байгааха. Тийм байгаа. Болон дондхийн сайхан юм байгаа тийм. Гэтэл юу юухоо? Инээ чив чив тэр ярианд нэг миний ажиглаж байхтай ш Yern bol, sdtgoolchid yern bol aa uh, za yakh khilni uh, surgultiin tövshnür bi yamr yedi bisni samijikh kuin, sdtgoolchted te. In üüsh ted teimee. Khile öörstöd surakh, Mongol khilera gor ik tiim tunglag saikhn sivzüü yaariigis nigi tiim öörstiin khin irimeltslel, khüsel chon bagwagataiin üü. <coughs> te. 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 Tönego üdögchted ik zoruul jaerad baina üü. Al shin mini neftrüülgi khögjüm sonsdög, khögjüm sonsdög 17 8 naasta khögjüm sonsdög üchäs bi idnerttei zoruulad te. Oh shit фо фо кэрч гэж бодоод те ингээд нөгөө үзэгчтэй хөтлөж явах хста нэвтрүүлгүүд байна нэг үгээр л хэдний боловсруулагч те телевизээр дөрлөгөд дамжуулад ингээд нэг үгээр хэдэн ч өөрсдөө мандалалэгч байх хүмүүс мээн харин те тэднийх энэ төвшөнд очиж яриад байгаа юм шүү яг энэ дэр нөгөө телевизэд дээр болохоор зэрэг яг тэриг ширт гаргахт нь хяндаг яг үг тэр хэл яриан дээр нь хяндаг редактор гэсэн нэг хүн байна За тэгээд дүрс агуулга одоо бүх хүмүүс хямдаг найруулгач гэж нэг хоёр хүн байна. Тэр хоёр хүнтэй л аль боотой. А ягхон мэдээж яриг зүгээр шинээр төгсч ирж байгаа залуухан гэдэг юм уу. За мэдээж тэр хөгжмийн нэвтрүүлэг байна. Уран зохиол ирүүлмэнт одоо ямар нэгэн зүйл тэрэндээ мэдээж үзэгчээ татгах гэдэг юм уу. Тим сонирхол сэтгүүлчд бас байж л байгаад багчаар. Гэтэл тэрийг хянаад үзэгчэд зориулж байгаамаа гэдгийг л одоо хямдаг хүмүүс бас байгаа байх хэрэгтэй. Яагаад байдаг вэ? Гэвч тэмнөх үеийнх шиг бол өөрөө ч мэддэг шиг гэвьм утга цохиолын альбентэр гэж байдаг байсан. Одоо тийм бол байхгүй тий. Тэливиз, радио, цань бүх газар л утга цохиолын альб нэгдэл гэж байлаа ш. Тэгэл тэр нь одоо утга цохол талаасаа юм юм үгэн эн үгийг сонغول ийм агуулгатай юм гэж ярьдаг байсан. Тийм бол одоо ба. Ер нь бол гигэн зүгийн юм бэ штэ тийм ээ. Ер нь нэг тийм сэтгэлийн юм. Гүний нэг мөн чанарын нэг тийм сэтгэл доторх нэг ариун анданд төвлөхийг тохиодох. Тийм мэдлэл нэвтрүүлэг бол манай телевиз дээр штэ тийм ээ. Хүдэг орон утгын хаа сайгүй орно тий. Энэ байхгүй штэ үүлгийг бодлогоор авч нийтийн бодлогоор хөвүүлүүлэх бодлогоор хэрэгжүүлдик гэх мэт телевизээрээс лавл энэ олон нийтэд их олон цагаар засагдаж байгаа телевиз дотор болж харахгүй байна шүү. Аа. Тэ. Тэхээр тэр ч ихсэндээ бас шүү тийм нийтийн энэ гоо сайхны сэтгэлгээг те хөдвүүлэхэд. Одоо биээр бидээр яг яагаад энэ ярэй маань ингээд хөвүүл мэдээлэлөөр шидэж вэхэр энэ нийгэмд хамгийн хүчтэй хэрэгсэл болоо. Харин тэ Тийм үכש юм хүчтэй хэрэгслийг зөв хэрэгдэл гэж ярих гэдэг юм шиг байх гадна шүү дээ. Санаа мэй. Тийм учраас би таныг одоо өнөөдөр ингээд Монгол хэлний тухай яриулаа. За ингээд хүмүүс одоо үзээд бас монголоор сайхан зөв ярих тий. Сайхан ярих таагүй л нэ шүү. Зөв ярих таагүй л шүү гэдгийг л бас нэг хүн ч ихсээ ойлгоод авчихсан. Тийм энэ сайхан яах юм хэрэг бид нэг ингээд нэм эсний төөх хэлний байсан өгнүүдэй ингээд ара араас нь орлуулаад тий. Ухаарам зэ. Тийм үү? Бис ухаарам зэ ч юм уу. Тэрж ярих, тэгж ярих таа биш шүү дээ. Өнөөдөр би энэ бол бидний яаж ирж байгаа юм те зүг яриаг бол ямар хэм хэмж өрө төр токтоод ойлгож байгаа юм те тэр төвшөнд л ярддаг л байх тал хангалттай шүү дээ ихэссэн шүү хөр хэдний өвдөнд чиг тийм өвгийн сангийн мөр язгуурын ийм өвнүүдээр те ярьхийл гэж байгаа юм шүү дээ манай зарим зохиолч чиг те энэ үг яхаа зохиолч таа жоохон муулч те зарим зохиолч чиг тийм 13 дугаар зөвнө хилээр те 13 дугаар зөвнө хилээр одоогийн үншигчтэй зохиол бич гэж байгаа юм шүү дээ те аа бүр эсэргээрээ 13 дугаар зөоны үеийн зохиолыг одооний хилээр бичигдэж байгаа юм шиг шүү дээ. Яг таагүй юм. Яарэмэр ингэж явааддах юм юм. Зөв зөв үү ингэж Монгол хэлний тухай нэгэн тойлоо ярьж эхэлсэн болохоор зөв Монголныхаа тухай бас эмзэгэлж байгаа зүйлээ ярих хэрэгтэй. Зөв зөв зүйлээ ярих хэрэгтэй. Үзэгчд бас эндээс мэдээж хэрэгнийг зүйл олж авахгүй ястаа. Яг нэг уран бүтээл бол танин мэдэхэн буюу сургууль хүн чанартай байх ёстой шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн юу вэ? Яг утга зохиолынхаа ингэж өндөхөс харах юм байна. Манаад байна шүү дээ. Тийм Тэр ч ба түүхэн хүмүүсийн тухай тийм үү те баримттай дармаанууд ааа маш олон нар бичигдчихэж байгаа. Тэр армаануудад байгаа юм шүү дээ тийм ээ нийтлэг нэг асуудал юу байна вэ шүү дээ тийм ээ. Тэр 13 дугаар зөв рүү ший хаваа те. 13 дугаар зөвний сэтгэлгээ 21 дугаар зөвний сэтгэлгээ хоёр бол гадартан гээш ялгаатай. Мэдээж цаг хугацааны 13 дугаар зөвний үе юм тийм ээ монголчуудын хил ааа шалур. ааа шалур. 21 дэх зөвний өнөөдрийг бид нарийн ярьж байгаа хэлний хөвслийн хаалгаар шилжүүлж байна шүү дээ. Тэр үнэ шүү дээ ийм нэг түүхэн хүмүүсийн дүрийг харуулж байгаа тохиолдолтой шүү дээ. Утгах зөвөл дүр бүтээхтэй. Тэгэхээр 13 дугаар зөвнийх нь хэлээр яриулах үү? Эсвэл өтоогийн өөрсдөхийн бид нарийн ярьдаг тийм ээ тийм ээ. Энэ хэлээр үү шүү дээ тийм ээ. Тэр дүрийг дүрийг яриаг тийм ээ. Яриулах үү гэдэгт дэр бол чи ямар бодлоо тавина. Би бол мэдээж хэрэг энийг хэдийн үеийн хэн унших вэ гэдгийг бодох х одоогийн хэрэгжилж байгаа монгол хэлээр аа гэхдээ 13 дугаар зууны үеийн үйл явдлыг аа зөв сайхан л гарах хэц таа гэж би бодож байгаа. Үйл явдлыг. Гэвйтэл дүр ярьэ штт. Дүр ярина. А дүр ярихтаа дүр мэдээжэрэг 13 дугаар зууны хэллэгээр ярих юм бол одоогийн ойлхогч штт. Тиймэрлэлчээд байгаа юм байна. Одоо манай өрнцөлд байгаа энэ түүх хаармаа нуттай холбоотой бид үү түүх хаармаа хүүхэн зааявла гэж ярьдаг юм штт ягат хүүхэн зөө яваж ийнэхэр манай хүүхдүүд зүгүүлэхэд хүүхэн түүх хаармай хөчөөж байгаа байхгүй юм гэдэг зөв гэж байна. Тэгээ сайн зүйл. Би муугүй шилхгүй те. Гэтэл хамгийн гол нь тэр нөх хилний мэдрэмж аах байхгүй шьд. Тэгэхээр чиний яг хэлдгээр те 13 дугаар зөоны тэмүү те хүмүүсийн тэр хилний сэтгэлгээг те одоо энэ төвшөнд буулгахын тулд бид нэр ямар хэлээр бичихийн тэр хилэнд ямар мэдрэмж байх юм бэ гэдэг асуудал те. Тэгэхээр хил өөрөө ингэдэг айгүй тойсоо боллоо асуудал ороод хилний тухай ярьж байгаад цаавад утгах эн нөрөөсө тэрдээ зүү тогтлынх нь юу вэ би бас яг наадахтаа санал нэг байна ягаад гэхээр за хүмүүс одоо үзэгчдээ ба энэ хоёр одоо санал нэгтэй гэж л ингээд урд нь тохирцсан юм шиг гэж бодох байга зүгээр яг л санаа зовж удааг бодож явдаг зүйл л дээ сүүлийн үеийн өөрөө ч хэлээд байгаа тэр түүхэн армаануудыг бас ганц нэгийг нь харж яхад зохиолч хүмүүс зохиол үтээдэг юм болохгүй юм байхгүй гэхдээ хэлний эрдэмтдэд хэлнийх нь ярддаг модон хэлээр бичээд тах одон хэлдэгтэй. За зарим нь байж болшгүй тийм зүүрлэж жишээ аваад ах юм. За 1900-ад оны ихэнх үед амьдарч ирсэн хүмүүс магадгүй орс орны тухайд гэмүү эсвэл одоогийн цагийн залуучуудын ярьдаг тэр альва нэгэн зүйлийн тухайд ярахгүй нь ойлгомжтой. Гэвтэл тэр түүхэн зохиолчдоор тийм юмнууд гараад. За ингээд энийг нөгөөх тэр тухайн мэдхгүй бодохгүй хүмүүс уншаад өнгөрч ддэ мэддэг боддог хүмүүсэнд шаналаад үлддэг и-мэйл юм болоод байна. Тийм үү. Яг л тийм. Аа. Тийм. Тэгэхээр нөгөө нэг түрүү рүү ярсэн чинь эх хэлнийхээ өмнө хүлэг хариуцлага. Энэ сэтгүүлчд тавигдах нь тохиолчтой илүү та хүний жийх. Яг гоо илүү их их ачааг энэ мэрэгжлийн хүмүүс өөр нь архтаа монгол хүмүүс өөрхөстэй. Тэрүү таарах. Хүн бүхэн хэлнийхээ өмнө хариуцлагатай гэсэн юм байна. Ирээдүйнхээ өмнө хариуцлагатай жий гэсэн үг шүү дээ тийм тэр энэ яг таах цогцол өвдөлтөө тавьлал бол зөвхөн хилний төвшөнд хөдөлгөх гэж байх юм да. Тэр маш олон зөвлүүдийн өгтхөн дотроос гарч ирэх зүйлтэй юм тийм. Тэгээ хил үл харин э яр нэг нь ч та явж явж тий тэр нөгөө хөргөлөнийхөө төвшөнд л хөвдэй шилжчих гээд байна шүү дээ. Бид нэг өдөр зөв хөргөлж өгвөл тэгэл асуудал байна. Тийм тийм тийм. Энэ би зөвөр нэг юм бодож ялла л даа. Би эсвэл хэд хэд үе үеийнхээ ингээд ер нь тэр явдсан юм да. Эрдэнтед төлөөштэй тийм одоо яг эрдэнтед бүх хүмүүс шүү дээ тийм эйгөө их орж үйлчлэлээ тийм үүсэлтэй тийм том хэмжээний номын дэлгэр. Номын дэлгэр яг боур том хэмжээний тийм дэлгэр байхгүй л те. Жижиг жижиг тийм за яг юм л те томхан газруудад хэлдгэр кёскнүүд одоо тийм жижиг жижиг мухлагууд таскуд те таскудаа. Тэгээд тентвэ шүү дээ тийм э ямар ном ноо за гэдэж юм. Баян аав ядо аав амжилттай хөрөнгөс ч юм уу та өөрөө зөвлөж чадсан тийм бизнес. Ямаа таян зүйлс намд байгаад. Одоо нэг Улаанбаатарын номын төлгүүрийн салбарууд та. Тэгээ салбарууд одоо нөгөө билег төлгүүрийн тэр номын төр гэдэг тэр номын төлгүүрийн салбарууд байгаа. Би түрүүлж бас нэг өөр чи яриан дээр. Манай төлөвч харин номын тухайн нэвтрүүлэг хийд нь шүү дээ. Тийм үү тийм. Номын тухайн нэвтрүүлэг гэдэг. За номын тухайн нэвтрүүлэгэндээ нэг номыг бүр ингэж ярьдаг. Тэр номыг уншсан хүмүүстэй уулзцуулдаг. Тэр альс уу зохиолч байвал зохиолчтай нь уулзцуулдаг. Ийм зүйлүүд. Одоо Францад ч дээ шүү дээ тийм ээ. Яг н Францын соёлын юмны сайд солонгос тал дээр өгөх юм байхгүй. Францы юм ихтэй хэтий. Одоо 40-т. Тэр саяхан нэг хэмжилт өгсөн ярилцлаган дээр энэ жилийн ноблийн шагыг авсан байж тдэмэ Францын зөв оч. Франц хэлдүүх зөвхөн бол тэр хүн бол хүлэн ширхэтсэн юм байхгүй. Мөн чи Мажине гэдэг тэрний тухай өштэй тийм ээ. Нөгөөх сайд язлаг өхтөө би ер нь сайн гэх байхгүй. Оншиж үзээгвэ гэж хэлсэн уу гэсэн. Гэр энэс болоод одоо Францын нийгэм цаашаа босчих юм. Аа. Сайд өгцүүлэх талар ирж байна. Яагаад гөл нь штэ. Франц хэлт үндснийхэн бош тэ дэлхийн түвэн ширгдсэн тэ том төлөөлөгч нойблийн шагнал авчаад байхад тэ Францын соёлын сайд уншаагүй байна гэдэг нь штэ тийм ээ. Энэ асуудал л ахгүй юу. Гэтэл манад бол штэ. Ийм бид байгаа юу? Тэнд дош тоо юу захаа штэ. Тэнд тэнд байна штэ тийм ээ арт мөн шууд сошиал ертөнцөд штэ тийм ээ босчих хитэн зугаараа нэгдэж сайдын огцруулээ чи юу ярьж байгаа юм бэ эн чинь гэж шээ. Хүмүүс манай дарганаас төлөөр нь он уншдаг гэтийл гэтийл тийм ээ. Яг хоо оншдаг ах манай дарга нар их гоё аргалдаг шээ. Оо харин тийм бас би сонссон орд ажил ихтэй амжаагаага би тэгж яг нэг авнаа гэж хэлсэн шээ. Яг та тэгж хэлж хинчээд шээ тийм ээ. Тэгж л хэлдэлээ. А гэтэл яг үү дарга нар яг уншдаггүй гэж болно тийм ээ. Салв салврын ханаумыг уншдаг л ах л та хүн хүн чинь яаж юм тийм ээ. Солио юм нууд юмны сайт тийм ээ үндсний хөвтөх цохойг мэддэггүй байх бол Францд бол асуудал байгаа хэрэггүй. Манаад бол юу вэ? Мэдхгүй би юу одоо болол бодож тайна. Манаа соёлын яамны сайт өөрөө цохол чимчин тэгээд бодоло уншдаг байлгүй дээ. Харин яагаад гэдэг бодож тайна. Зүгээр мана өмнөх болсоо би үйл эргэлддэг. Аа. Би үйл эргэлддэг. Аа. Эргэлддэг. Эхлээд үлээчтэй тийм ээ. Тэр ер нь үлээчтэй би одоо чамд ямар санал хэлэх гээд байна вөхө. Тэр улс үндсний соёлын бодлогыг барьж явж байгаа хүмүүс бол эхлээд тэр хайд орны улс үндэний соёлын бодлогын талаар мижилттэй байхаас илүү бидний соёлын амьдрал яаж өрнөдгэй бидний соёлын амьдрал тавтагдашгүй өвөрмөц ямар хайцаа байдгийг гдгийг л танд мэдсэн хүн байвал дээр юм шүү ер нь бол бодлогын түвшинд тэгүйшэ ер нь зүгээр ердийн байдлаар ингээй ажиллах юм бол тэгтээ яг хатуухан хэлэхэд бол өнөөдөр соёл гэдэг нь яг юу юм тэ за бас тийм тамаа урлаг гэдэг нь яг аль юм овун айлын гэдгийг бас төтөл өхөн өхөн бас мэдэхгүй л явж байгаа шээ. Гэхдээ ер нь үштэн юм нийлэмэл болгосон соёл урлаг гал явж байгаа гэдэг шээ. Ер нь үл шээ. Энэ хүн төрөлхтний соёлын юм шээ гэдэг юм уу мөн чанарыг тодорхойлж идэх цөөхөн үнэтэй байдаг гэдэг байгаа шээ. Тэдний нэг нь бол бидний хэд байгаа шээ. Ягд бол язгуурын өвсөлт. Мууш язгуурын өвс соёлгүй энэ тийм их юм ингээивлүү зөвлөж хагаад өөрсдийн соёл гэдэг ингээд судчлаад явдаг үнэттэй ертөнцөд зөндөө шээ. Гэхдээ бид чинь тийм биш. Бүр ингээд байгласаа үг дээдсээсээ цус махнасаа те би болчихсон ийм өв соёлтос усод шүү дээ. Тэгэхээр тэр өв соёлол бид нэр одоо хадгалах юм уу эсвэл дэлгэрүүлэхтэй уламжтлуулах тийм юмныл бодлого ер нь за саялмч байна урлагийн бодлогын мөн чанар байх хэв шиг шүү те. Тэгэхээр энэ дэр би нэг бодом а. Эхлээд шүү дээ тийм ээ. Би ягаад өөрөс чин төр номын саа суусан гэхээр хамгийн төрөний ээлж энд шүү дээ. Энэ томоохон суурин газруудад та их том номын төв хөтөлж зүгээр ингээй алах юм шиг тий Тэ тэрийг тим бизнесийн youtube байгаа ууштай хүмүүсийг төрөөмж чих гэх юм байна уу? Сонирхолтой байгаа хүмүүсийг тий хөнгөлттэй ном байдаг юм. Ингэ би одоо олон газар явж инж шүү дээ. Сүйлээд ингээл багшныг семинар нараа гээд оцсон газрууд дээ. Яг Эрдэнэтд би яст ганц нь хоёр дэлгүүр үү гэдэг мэдэр очиж ичихсэн. Тэгэл очисон их хэмжээг үү хамгийн дэлгүүр алахгүй баггүй. Их харамслын харамсгаар барах. Ийм бодсон ч юм юм хүмүүст лэгтэн одоо байгаа юм. А? Африкт байдаг л яаж тийх үү? Африк улсад амьдарч байсан байж лээ. Тэд надаах л юм байх тий. Өөр байгаа юм гэж би асууж байгаа го шүү дээ. Аа. Өөр. Африкт байгаад ойрлцоо Африкт ганц нэг бас шиг юм байж магадгүй юм. Гэхдээ л зүгээр шүү дээ. Ийм нэг гоо язгуурын соёлтой хүн төрлөлтний түүхийг бүтээч гсэн хүнцний нэг одоо ийм төвчнүүд л байж болохгүй санагдаад байхгүй. Энэ чихвэр тэр яриа чи их олон зүйл байна. Цаг хөвсэй юу гэж зүгээр зүгээр. Та яг аль нь утга бай? Би харанга. Харанга тий. Гэтэ бол Улаанбаатар За тийм ба. Би яагад харин яа аль нотог вэ гэдэг ингээ асуухад. Хүрээ хөвгүүдийн тухай яриач. Аа за, хүрээ хөвгүүд үү? Тийм. Хүрээ хөвгүүд гэдэг бүлэг мөн шүү дээ, тийм ээ. Ягхон би нэг мундаг класс нь тодорхойчж бийж магдаггүй шүү. Гэхдээ миний бодол шүү дээ, тийм ээ. Хүрээ хөвгүүд л шүү дээ, тийм ээ. Манайд учрах цохолын тэр 90-р оны их үед одоо ч ялгаагүй тийм ээ. Ачаа нураагүй шүү дээ, тийм ээ. Нуурын дээрээ магдгүй 20 цаг ч юм уу. Эсвэл 20 жил ч юм уу, тийм ээ. Ү ачага үүсэн шиг үүрдж аваал утгах цоол юм бөлгөө. Аа тий. Нэг үгөрөл хөрөөгөрөл хариуцлага мэддэг бөлгөө. Аа. Юу хийх хэрэгтэйга мэддэг бөлгөм. Юуны тухайн ярих хэрэгтэй вэ гэдгийг мэддэг бөлгөм. Юу хийж бүтээчээд тэрмэн өштэй тийм ээ ирээдүх очид юу болж үлдэх вэ гэдгийг анзаардаг бөлгөм. Аа. Mm -hmm. Тим учраас бол зарим хүмүүс их өрөсгөл ойлгодгийг. Энийг хотэн хитэн залуучууд нийлчээд тий. Тэгэд нэг юм ойр дөр юм ярьдгийм болов уу гэж. Үгүй. Биднэр бол өштэй энэ нүүдлчдийн ерген шил тийм э эн саялийн дарамтанд орж амьдэрж байгаа монголчуудын хамдэрлийн төв хөгжтгий. Тэдний хувь тавилан, тэдний сэтгэл зүй хөгчтгий. Тийм учраас л зарим хүнд жоохон тим харив санагддаг байж магадгүй. Яг го зүгээр шинэ мэдээлэл өгөө. Баг Ердэнэтийн үйлчлэлтэй. Хүрээ өгүүд анх байгуулагдхтаа бол 10 дагаар ингээд хөгжлөөс. Гэхдээ бид нар бол төгс төгөлдөр юм өлдөн нэгдэж тодорхой хүч бий болоод энэнийхээ төлөө тэмцэж болдгийм байх гэдэг юм бол энэ анхлан гарсан залуучуудын нэг. Одоо биднэр бол шал өөр юм болж алж байгаа. Тэрний үүхээр яг л тэ хөрөө өвгүүд бол биднэр үү бүгд өчцөг болсон тийм. Зарим нь магдгүй ихнээсээ өвө болох гэж байна тийм. Тэгэхээр хөрөө өвгүүд гэдэг чинь бол хоцрогчод байгаа хэрэгтэй агуулгын хувьд нэр нь тийм. Ер нь хөрөө өвгүүд бол хөрөө брос гэдэгтэй төстэй бас хөрөө аханд бас. Тэгээ тэгээ биднэр бол яг үйл ажиллагаагаа мэдээж өдөртөх төлөө зориулна. Гэтэ биднэри илүүдээ их анхаарад байгаа зүйл бол кино урлагт ингээд хүч хийж байгаа. Тон уутри манах энэ урлаг бол яг хэвтэ зүгээр цэвэрлэл арилжаан дээр л явж шттэн те. Ийм цаг үеийг бол энэ газар газар туулдаг юм гисэн. Бид нар тэгэд магадгүй тэр туулж яваа зам дунд урнал тэгэл мөнгө олчих юм гисэн нэг тийм зооснүуд эрэл кино урлагийг олчараад тэгээд түүний мөн чанарыг болон горт туулаад байгаа учраас бид нар одоо бид нар л утгах цохойл доторох юм хэмжээний байр суртаа болсон. Нэг үгээр нь утгах цохойл юм бүх төрөлдөл хөрөө өгүүдийн бүс төгс өөрөг бай тэ. Одоо бид нар бол хайцсан го юм нэг тийм хүндэрлэхтэй ирээдүйн урлаг гэ Кеноорлогт бол тэр зөв юм Монгол үндэсний кеноорлогт бол сэтгэл зүрэхэд зайлуул яг гэсэн бодлоготойгоор шин нэг тийм үзэл баримтлал бий болгочиход ингэ явьж юм. Яг хо бид нар энэ тийм амьдэрж юм л да. Газар газар л амьдэрж юм. Мага нэг төрүүлээ Америкт байна. Гэтэл бидний зүрх сэтгэлийн нэг холбоо бол тэр Монголын соёл те. Одоо чиний ойлгох байгаа урлагийн төлөө те. Ивэлдэн нэг тий түүний төлөө хийж битэ гэсэн л тийм л зайлгтаа. Хот юм биш те. Тийм ээ хоёр дахь үе бий болчихдог байхгүй. Хүн хотын хүн гэдэг. Тэр хүмүүс биш те. Тийм ээ огт өөр тааша Огтөө сонирхолтой, огтөө төсөөлөлтөд амжилттай. Тэр тухайн ер нь манай үндсний утга зөвхөн бол өлтөө байхгүй штэ. Байхгүй надаа гэж бодоод бид тэрийг бүтэхэл гсэн зорилготой явсан байхгүй. Бидний нэг гоё зарчим байдаг штэ. Хөрөө өгөхөд шин юм биш. Гэтэ хойч юм байхыг үл хэснэ гэж. Аа. Одоо тэр зарчмаа бид нэр байвталсаа л юм. Аа. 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 Яг хоёр дахь үе гэдэг нь би ясъ ойлгож байгаа л да эхний үеийнхэн Хүмүүс одоо улс төр дэх дээр гараад нөгөө өөрсдийнхөө сонстдох шүтэн биширдэгсэн битлэзихэ хөшөөг босгоод тэрэн дээр яста нэг урлагтэдний гэрлэлэлүүлэлт нэгтгээд миний чиний хүний өрийн нам гэлтгүүгээр бөөнөрө оччихсан тэндээ бөөм баяр хөөртэй суутгаж байсан. За дараагийн үеийн одоо таамаа үеийн хүмүүс одоо өтө, утга цохолдор эвлэлд нэгдээд ямар нэгэн нам шашин яс үндэс зүл хамааран ингэж үндсэн хуулийн зарчмаар ингэж нэгдсэн ийм хүмүүс. Тэгэхэр та нар одоо бас кинон дээр саг модель хийх гэж байгаа юм байна. Би бас тэгж ойлголоо. Аа утга цохойны салбарт гаргасан та нарын тэр жимиг, тэр замыг мэдээж ярик олон залуучууд хоч юуийнхэн чинь даган дуурайсан. Хоч юуийнхэн чинь уньссан. За заримч минутын уньшлах хийхэл баг. Зарим нь ойлгосон. Одоо кино урлагийн салбартаас нэг цагийн жим татуулгах гээд хүстэйгэр орж ирж байгаа юм байна. Бид нэр ерөнхийдөө тийм төсөл. Ард хүмүүс бол уньшаасаа үсгэн их болчихсон. Тэгэд тэр үзгэн их болчихсан ард түмэн зориулаад хүмүүсийн хүсэж байгаа хүлээж байгаа жинхэнэ амьдралтай ийм сайхан бүтэцлийг бас олныг төрваарай. Би та нарыг бас чадна гэж найдаж байгаа. Хэчээ та нар чадсан учраас хэчээ ярихыг чадна гэж найдаж байгаа тийм ээ. А зөвхөн нэг зүйлийг хүсгэл их хактор нэрд гараад улс төрлө орохгүй үсттэй. Гүү гүү ялаа гэж. Ялаа гэж. Ер нь үлээх тийм ээ. Ер нь үлээх шүү дээ тийм ээ тэгээ нэрд гарна гэдэг чи ер нь их тийм хайцанга ойлголт шүү дээ. Бивэл өөрөө нэртэй л юмж удаадаг шүү дээ. Би хаана нэртэй өгвөл өөрөө салбарт. Тэ? А угүй л өөрөө өөрийн ширээд хүмүүсийн хөрөөд тэ. Гэтэл биштэй. Эртэл хүм. А зөвөр нэрд гарна гэдэг нь юу гэдэг нь зөвөр бүх нийтээрэ Булган аймгийн сайхан сумын 5 дахь гаар бүрэгдэхүүнж намайг танддаг байхыг хилдэг гэж хүмс бодоод байдаг. Үгүй. Нэр гэдэг чи өөрөө шал өөр ойлголт. Тэр нь үүл бүтээлийн төвшин хаана байв? Түүгөр шүү дээ. Хүний нэр хүндийн төвшин татдаг. Манай оос оос төрчдгийг Монголын 3 сая өмгдөрийн мэддэг шүү дээ. Хийж байгаа ажил нь team төвчлний юм баггүй. Аа. А миний хийж байгаа ажил бол те өөр төвчнөө учраас би бол өөрөөх төвчнөөр үнэтэлж чадаад байна шүү дээ. Сайхан тодорхой бол та. Сайхан тодорхой бол та. Ороо зүй үйлч мэдэхгүй. Тий. Хүмүүс бас иргэд бол яг л тэгж ойлгодог. Гэхдээ яврэч хэлж байгаа их сайхан тодорхой бол та. За, бит хоёрын ярилцсаг ер нь өндөрлөө. Уг нь боломж байсан бол өшөө жоохон ингээл сайхан яримаар байна. Тэгээд хүмүүс бас гүтсэд үзэгчдд мань мэдээж яригандас ойлгох зүйлийг айлгаж аав. За ойлгохгүй нэг нь ойлхай хичээгээсэ гэж бодож байгаа. Mm -hmm. Зөвөр ямар ч байсан эртэнтэд ирээд багснарт энэ уран зохиолын хичээлийг цаа харгаллын тухай юм уу? Уран зохиолын хичээлийн тухай ингээд хичээл сургалт семинар хийж хаад үчэгээд... эцэг эхчүүдийн өмнөөс сурагчдын өмнөөс их талархаж байх mm -hmm. маш их баярлж байна. Нөгөөх эмэгтэй төрөх гэдэс уран зохиолын хичээлээ ч одоо ингээд хамгаалаа тэмцээд ингээй явж байгаа хүмүүсээс вайн шүү цаам чинь гэдэг. Ер нь л бүх үйл ажиллагаа их сэтгэл зөрхний байх хэв шиг басна тийм шүү. Миний зарчим дээр л дээ. Аа. Ер нь юм шүү дээ. Би бол эрдэн техниг үл хертэн гоо үйлэг гэж боддог юм шүү. Ягагдгүй л нилээд их оюунлаг тийм одоо арт түнийг хойрхсан тийм эх хүүл алсалтаа одоо татан байна шүү. Тэгэхээр эрдэнтес үл их тийм аястлаг залуучууд аястлаг тийм шин оюун санаа нь маш олноо төрөн гарч байгаа. Тэг тийм тэдгэр нь үйлээ уулзвар ч юм уу төл хөлтэйлон гарч юм надад та хол боддөг тийм учраас би мадаа өнөөдөр ингэдэг элекци хийгээрас жоога намааг таньдаг болоод тийм үү те одоо таньж хэлж байгаа те бүх ертөнцийн төв дэйн ирээдүйн амьдрал гэм он гад шиг сай заах юм юм хэм бол сайн нэр хэлсэн нь сайн нэр төгсхийн хоёр үeté гэдэг л амьдрал өнөөдөр бид тааруулаад байгаа шүү гэдгийг санаж аваа хэвэл их баярлалаа тэгэхээр хүмүүс сэтгэл амтэн бүх зүйлд сэтгэлээсээ амдах хэвээр Агу тансаг яруу баян Монгол хэлийг Монгол хүн л өөрөө хэн нэгний нэ шахалт шаардлагагүйгээр ямар нэгэн үн төлбөргүйгээр өвлөж авчаад тэгээд тэрийг өнгөгүй юм шиг годомжинд гаргаж хайх болвол эмэгнэл энэ бол улс үндэстний мөхлийн нэг 10 хар замын 10 хар нүглийн замаар явж байгаа та айлханд ийм л зүйл тэгэхээр энэ их хүнтэй энэ их баян энэ яруу энэ сахан Монгол хэлийг хайрлах хэрэгтэй хамгаалах хэрэгтэй Монгол хэлээр Монгол хүнл зөв цэвэр ярахгүй бол монгол хэлээр мэн өөр хаанхын чимггүйч яриад зөв зөвэр ярахгүй нь ойлгомжтой. Монгол хэлийг хамгаалж байгаа, тэрний төлөө тэмцэж байгаа таа боло танаа хамт олонд бас их баярлаа. Танаа хамт олонд бас их ажлын өндөр амжилт хүсье. За их баярлаа. Бидний ойрхлыг хүлээж авсан. Таа хэлсэн дээр идлээ. За амжилт хүсье. Бидний бүтгэсэн бүтээлгүүдийг хүлээж авч үзсэн үзэгч таа бүхэндээ их баярлаа. Монгол улс байхын үндсэн шалтгаануудын нэг нь эргэн таа өөрөө тэрний дээр таны ярьж байгаа Таны бидэнтэй ойлголтж байгаа монгол хэл бас нэгэн томоохон байр суурийг эзэлдэг шүү гэдгийг зөөр бүгд мэддэг бах гэхдээ зарим нь санаагүй явж исэн байж магадгүй юм. Өнөөдөрөөс эхлээд бас тэгж удаараа бивэнийгээ хайрлаараа бивэнийгээ хүндлээрэ. Агуу тансаг сайхан монгол төлөөр бивэндээ бас сайхан үг хэлж ягараа сайхан үг хэлнэ гэдэг бол маш том буян шүү. За ингээд энэ удаагийн дугаар үгээр өндөрлж байна дараагийн дугаар хүртэл. Баяр та үзвэ ч гэдэг.